За гурван зүйлийг тодруулъя гэж хүсэж байна. За энэ зул энэ хуулийн гол чухал зорилго нь бол үндс цаас санхүүгийн зах зээлийг төгс төгөлдөр болох зорилготойгоор оруулж ирж байгаа хууль гэж ойлгож байгаа. Гэтэл яг тайлбарлаж байгаа тайлбараар бол үндсэндээ яг хөрөнгөний зах зээлийн одоо хөрөнгө оруулагчийн зөв тогтолцоо гэдэг бол эргээд нэг хөрөнгө оруулалтын банк, арилжааны банк, за ингээд даатгалын компаниуд, тэтгэврийн сан, хамтын хөрөнгө оруулалтын сан гэдэг энэ олон одоо сангууд мэрэгчтэй институшнл инвестор байж аж угнасаа зах зээл маань өөрө төгс төгөлдөр болох ёстой. Эднийг эднийхээ хууль эрх зүйн зохицуултыг хийхгүйгээр бид нар энэ данган зин үн цаасны тухай хуулийг батлаад явах нь жаахан агуулга төгс болж чадахгүй. Энийг бол яг энэ хуулийг хэлж байгаа үед бол хөрөнгө оруулалтын тухай хууль, данган хөрөнгө оруулалтын тухай хууль ч биш. Ерөөсөө энэ даатгалын компаниудын одоо активуд байж байгаа шүү дээ. Арилжааны банкн дээр байж байгаа активуд. Энэ активуд зам мөн тэтгэврийн сангийн ингээд мөн чааштай нийгмийн даатгалын сан бол ингээд хөрөнгөний бирж дээр гарч ирж урт удаа хугацааны санхүүжилтийн компани болж явах ёстой. Энийг бол ингээд цох одоо мартагдсан юм зүйл байна. Энийг анхаарах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа нэгдүгээр. За хоёрдугаар нь бол энэ санхүүгийн зах зээлийн тогтвортой байдал гэдэг бол маш их чухлаа. Ер нь миний авсан мэдээлэлээр бол одоо эдийн засгийн аюулгүй байдал талаас хамгийн их харьцаа алдагдсан байгаа салбар бол энэ үнд цаасны зах зээл, хөрөнгөний биржийн зах зээл гэж ойлгож байгаа. Сүүлийн 3 жил яг энэ хөрөнгөний бирж дээр арилжаалагдж байгаа нийт хилцлүүдийн бараг 70-80% нь зөвхөн нэг компани, гадны нэг компани санхүүжилтээр хийгдэж байгаа ийм тоо баримтууд байгаа. Энийг тоо баримтээр нь одоо хэлж өгөөч, энийг 70-80% төрсөн үү гэдгийг бас тодруулахыг хүсэж байна. За 3 дугаарт нь энэ хууль батлагдсанаар иргэд мөнгө хөрөнгөө дан ганц банкн дадгал болох бас одоо хувьцааны зах зээл рүү оруулах боломжийг бүрдүүлнэ гэж нэг ийм лозунгийн шин чанартай юм тунхаглаад байна. Энэ одоо яг ямар татврын ямар зохицуулалтаар одоо зохицуулагдах юм бэ? Ямар бодит механизм байна? Эдийн засгийн ямар хөшүүрэг байна вэ? Энийг энэ хуулийн дээр тодорхой болгохгүй юм болоо гэсэн ийм хоёр дахь тодруудах. За 3 дугаарт нь энэ газрын багц хууль өргөн барьсантай холбогдуулаад манай оюун гэрэл гишүүн, бол гишүүний санаачилсан газрын сертификат олгох нэг юм хууль өргөн баригдсан одоо хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ газрын сертификат үн цаас мөн үү? Энэ дээр одоо манай үн цаасны орооныхан хууль санаачилж, хууль өргөн барьж байгаа хүмүүс одоо ямархуу бодолтой байна вэ гэж гуравт нь. За дөрөвдүгээрт нь бол ерөнхийдөө олон улсын санхүүгийн зах зээлийг харахад бол бас хит их зохицуулалт хийх нь бол эргээ сөрөг нөлөө авчирдаг. Ер нь бол одоо hedge fund, mutual fund гэдэг mutual fund нь илүү одоо хамтын хөрөнгө оруулалтын сан нь илүү их зохицуулалт шаарддаг. Hedge fund, private equity fund гэдэг хөрөнгө оруулалтын сангууд бол илүү ерөнхий одоо зохицуулалт ерөнхий зохицуулалтаар явагддаг. Тэгэхээр энэнийхээ цааг ялгааг яг энэ хууль дээр яаж тусгасан бэ гэсэн ийм дөрвөн асуултан дээр тодруулах авахыг хүсэж байна. За би зарим асуултанд хариулаад яваа те манайхан тэр тодорхой компанийн тухай тодорхой бас зүйлийн тухай асуулж аваад хэрэглэх бэлдээ сууж байгаа гэж. Тэгэхээр юу л да бид нар энэ хуулийг оруулж ирэхдээ бид рүү хэлсэн шин дугуй цохих гэж оролдоогүй. Дэлхийд дээрүүд энэ бол одоо олон жил явчихсан олон улсын туршлагатай ийм зүйлээ. Тэрнээс л одоо монголчиж авч байгаа зүйлээ. Нэмж хасах зүйл байх юм бол хэлцүүлгийн үед бол тийм үү ярилцахад бол чөлөөтэй. Одоо нэгэнт бид нар шинжсэн найрлах хуулиас гарч иж байгаа юм чи айл болох тал талаас нь хэлцүүлээ тийм үү авч үзэж яагаад өнөөдөр одоо оройтсон хөгжил бас жоохон оройтч явж байгаа давуу тал байна шүү дээ. Яг одоо бусдын алдсан алдааг давтахгүй байх бусдын хүрсэн амжилтыг тийм үү шуурхаа авах гэж энэ боломж ашиглаж явъя гэсэн ийм болцоос хэлж байгаа. За тийм хөрөнгө оруулалтын сангийн хувьд гэж ярих юм бол бид нар хэлсэн энэ дээр тодорхой бас асуудал байгаа учраас энэ дээр ажиллаж байгаа. Тэгээд баг нөхцөлд орж ирнэ. Эндээ бас мараа хүмүүс мөнгөд нэмж хариулна үсттэй. За үсттэй. Бусдад энэ марах хариулж та. Тэр гадаадын хөрөнгө оруулалтын сангууд нийт арилжааны 90% гэж байна. Ер нь бол нийт арилжааны 90% нь BD Secured компани хэлсэн. Тэр компани харилцагч болох гадаадын сангууд энэ 90%-ийнх нь бараг 90% нь өөрөө хийсэн гэж хэлж болно. Бага. Тий, нэг компани гэсэн үг л дээ, тий. BDC компани нийт арилжааны 90% хийсэн. А тэр арилжааных нь 90% нь арилжааны 90% нь тэр гадны компаниуд байгаа гэж шууд хэлж байгаа. Энэ бол бидний тэр сууд байж. За хувьцааны татвартай холбоотой асуудал бол бас яригдана. Бид нар яг энийг хуулийг дагуулад хоёр асуудлууд оруулсан. Даатгалын хувьд нэмэлт өөрчлөлт оруулахаар хэлж байгаа. Бас нэг даатгалын сангийн асуудал гэдэг утгаар нь. Тий. А дээр нь аж ахуй нэгжийн татварын аж ахуй нэгжийн болон хүн амын орлого алхам дотрын хуулийн дээр бас яг энэ хувьцааны борлуулалт хувьцаа худалдаа авсан үйл ажиллагаатай холбогдсон орлого нь бол татвараас шүү. Газрын сертификат үндсээс мөн үү гэдэгт бас л ярина да.
одоо л тэрэд эвдэн сэргэлтэнд яаж орохоос нь шалтгаалж бид нар бодож байгаа. За ажлын хэсэг. Хөрөнгө оруулалтын сангийн зохицуулалтын тухай тодруулаад хэлээ сайд хэлсэн бүр баярсан дараа хэлсэн хариултан дээр хөрөнгө оруулалтын сангийн тухай зохицуулалтыг энэ хуулийн төсөлд оруулаагүй байгаа. Яг гэвэл тухайн үедээ хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль тусдаа гарах шаардлагатай гэдэг нь бол тодорхой байсан. Үзэл баримтлал дээр нэгдэггүй байсан. Одоогийн байдлаар бол үзэл баримтлал батлагдсан байгаа. Ажлын хэсгийн төвшин засгийн газар дээр тийм болохоор шинэсэн найруулгын хилцүүлгийн явцад хөрөнгө оруулалтын сангийн талаар тусах зөвлөл шаардлагатай зүйлсийг тусах боломжтой байгаа. Гэхдээ хөрөнгө оруулалтын сан нь өөрөө тусгай байгууллага болон байгуулагдах ёстой болохоор хамгийн гол нь хөрөнгө оруулагчид болон тэдгэрийн хөрөнгийг удирдах байгаа менежментийн хоорондын харьцааг зохицуулах ёстой болохоор энэ тусдаа хууль болж гарах юм аа. Тийм болохоор хуулийн төсөл өргөн баригдах мөчид бас дэмжих байхаа гэж найдаж байна. Энэ хавцаг шин татруулъя. Гэрхэл олон юм дутуу орж ирсэн байдлаар харагдаад байна л да. Тэгэхээр яг энэ үнд цаасны зах зээлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөө холбогдуулаад нөгөө босод хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гэдээ хуулийн төслүүд чинь хамт өргөн баригдсан байж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас өшөө хуулийн төслүүд нэлээд олон хуулийн төслүүд өргөн баригдчихэж энэ хууль маань нэлийн төгс төгөл төр хууль болох юм байна гэж бодож байна. Зөв үү? Хариулах уу? Батар өшөө. За. Хууль санал шилжүүлэлт болон байнгын орон санал төгөлтэй холбогдлоо асуулт авч хариулт авдууслаа.